Самбай цон хүмүүсд багш нь өнөөдөр цахилгаан эхлэе гэдэг хичээлийг өгье. Цахилгаан эхлэе. Тухайн цахилгаан эхлэгийг бүрдүүлж байгаа талаар хэлбэрээ. Энэ бол тэжээл үүсгэж байна. Тэжээл үүсгэж. Эсрүүцэл байна. Чийдэн маань гэрэл. Англ гал хамгаалагч болно. Гал хамгаалагч. Start. Вольтметр багж байгаа. Хүчлийг хэмждэг. Энэ бол амперметр болж байна. Амперметр. Тэгээд өшөө хэлхээнд ашиглагдах зүйлгүй. Дундаа нэмэсгт болчвол мотор буюу хөдөлгүүр болдгийг. Хөдөлгүүр. Энэ болохоор түлхүүр K гэж нэрлэж байгаа. Тэгэхээр одоо ингээд хэлхийг ерөөдөө сурахтаа бид нар эдгээр тэмдэглэгээнүүдийг маш сайн мэддэг байх хэрэгтэй. Эдгээр тэмдэглэгийг ашиглаж цахилгаан эхлэгээ самбар дээр бичээд зураад хэдүүлээ тооцоолно. Тэгвэл бид нар энэ цахилгаан эхлэхэн дээр болохоор нэг 3 нэр тамиг мэдэх хэрэгтэй. Тэгвэл гүйдлийн хүч гэж байна. Гүйдлийн хүч цахилгаан хүчтэй цахилгаан эсрүүцэл. Энэ 3 физик нэр тамиг ашиглана. Тэгвэл гүйдлийн эсрэг хэмнэлэн нэгж ампер гүйдлийн хүчийг хэмждэг бол амперметр байна. Тэгвэл цахилгаан хүчлийг тэмдэглэж байгаа. 1 вольт гэмээр вольт 1 вэрс гэсэн ч болно. Цахилгаан хүчлийг хэмждэг болно вольтметр байна. Вольтметр. Тэгвэл цахилгаан эсрүүцлийг том R үсгээр тэмдэглэж байгаа. Том цахилгаан эсрүүцлийг хэмждэг болно тэр байна. Тэгвэл бид бүхэн энэ нэр тэмдэглэгийг мэдлээ. Тэгвэл одоо багш нь энэ цахилгаан эхлэхээр энэ тэжээл үүсгэгч маань ерөөдөө тухайн тэжээл үүсгэгч нь батарей зорж болно. Тухайн тогны их эсрэг хийж байгаа. Багшны нэг хэсгээр зорж байна. Энэ бол эсрүүцэл байна. Эдэн вольтметр багтаа байрлуулж. Тухайн цахилгаан хүчлийг хэмждэг вольтметр багтаа заавал эсрүүцэлтэй зэрэгцээ холбож хэмждэг. Цахилгаан эхлэхэн дээр болохоор амперметр гэдэг баг нь болохоор гүйдлийн хүчийг хэмждэг баг нь цахилгаан эхлэхэн дээр заавал цуваа халуултанд холбогддог. Тэгвэл энэ тэжээл үүсгэгчний энэ өндөр шон дээрээс нь болохоор нэмэх цэнгээ тавина энэ дээр хасгаад байна. Тэгвэл цахилгаан цэнгийн усад маань ихэдээ нэмхээс гараад тасруугаа чиглэсэн байдалтай явж байна. Тэгвэл ерөөдөө энэ бол занглаа гэж нэрлэж байгаа. Занглаа багш нь болохоор энэ дээр дахиад нэмээд зурч. Энэ бол холболт гэдэг тэмдэглэжээ. Холболт. Тухайн цахилгаан эсрүүцэл дээр вольтметрийг болохоор заавал зэрэгцээ холбож
цахилгаан хүчлийн хэмжээ нь тухайн хэлхий дээр байгаа гүйдлийн хүчийн хэмжээний тулд ампер метрийг заавал цуваагаар үзэж ингэж гүйдлийн хүчээр хэмждэг байгаа. За тэгвэл багшаагаа энэ бичсэн энэ цахилгаан схемийг зураад авчнаа. Энэ бүснэтийг тэмдэглэж авчаарай. Цахилгаан хэлхийг хоёр янзаар холбогдох. За, цуваа, зэрэгцээ. Одоо багш мэдлээд цуваа халуултыг схемийг зорж ирээ танарт. За, цуваа схемийн чийдэн цуваа халуулттай чийдэн бүшин зорж байна. Цуваа энэ бол 1-р хэсгээс 2, 3 хүчтэй. 3. Цуваа халуултыг олохдоо бид нэр тухайн мэдгэж байгаа эсрүүцлүүдээ бүгдийг шууд нэмээд олчихно. R2 нэмэх нь R3. За энэ цуваа халуултыг олдог томьёо юм байна. Цуваа халуулт. За зэрэгцээ халуулт гэдэг нь болохоор шинэ дахиад энэ зураг өгнө. Энэ эсрүүцэл байна. За R1, R2. Энэ болохоор тэжээл өсгөж байгаа. За энэ бол зэрэгцээ халуултыг бид нар олохдоо нэг R1 нэмэх нь R-ийн 3-аар нь зэрэгцээ халуултыг ингэж бодож байгаа. За зэрэгцээ халуултыг олголтоо энэ томьёо. Бид нар англи дээр ирэхдээ зэрэгцээ халуултыг маш их ашиглаж байгаа. За жишээлбэл цуваа халуултан дээр ихэд энэ гүйдэл маань нэмэхээсээ гараад дэшээ гүйж байгаа. За гэх юм бол энэ хамгийн ихний чийдэн хамгийн тод хасна гэсэн. Цуваа халуултан дээр тэгж явсаар хагаад 3 дахь чийдэн болохоор маш бүдэг хасна. Ийм учраас таажуулан ихэнх цахилгаан халуултыг бол зэрэгцээ халуултыг ашиглаж хийж байгаа. Яг тэгвэл зэрэгцээ халуулт гэдэг маань энэ хоёр эсрэг хэрэглэгчдэр хоёулаа яг ижил хэмжээгээр тог ирж байгаа. Энэ зэрэгцээ халуулт цуваа халуултаа ашигласан туршилтыг хийнэ.